эрүүл мэндийн яам одоо чадлаараа л ажиллаж байгаа л гэж харж байгаа. Бусад улсууд бүгдөө л төрхий хөл алдаа л одоо зарим нь зарим зүйлээ бол баг хүчээр нээж явах шиг байна. Эдийн засгийн байдал, ард иргэдийн одоо амжиргаа гэдээ олон зүйлээ харж явах шиг байна л та. Тэгээ бүгдийн цогцоор шийдээд энэ өвчнөдөө одоо мондөг тэмцээд бүгднийх нь ардсан уус алга байна. Тэр Израиль гэдээ бас буцаагаал маск руугаа орж байгаа, буцаагаал асууд руугаа орж байгаа юм байна л. Тэгээд энэ хүмүүсийг шүүмжлэлээ гэдээ одоо бүх зүйл сайжирчихгүй багт. Энэ хуулийг сонгохгүй байлаа гэдээ юу сайжирхыг харахгүй байна. Энэ хуулийг сонгохгүй байгаад харин мухардалд орчих юм шүү бүр. Тэгээд энэ хуулийг сонгоод боломж нь олгоод араас нь шахаад тэгээд ажлын хийлгүүлээд одоо 9 сарын 1-ээс ингийн амьдралтаа орхон гол зорилго байхаа л гэж харж байна. Түүнээс зүгээр шүүмжлэн гэдэг байлаас асуудал тантахын буруу байх гэж бодож байна. За хоёр асуулт байна. 2 минут учраас одоо асуулт энэ замын үүд тэнцэн бомб дээр цугларсан юмнуудаа шийдэх одоо асуудал сая Артуй гүшүү ярьчихин л дээ. Энэ үнэхээр арчаагүй байна шүү. Игээр арчаагүй байна. Замтэврийн яам одоо энэ гүнтэй Монгол бас ч хамгийн үнэтэй бас болж байна шүү дээ. Бүх зүйл нь үнэтэй. Тэр арматур ганцхан үнэтэй гэдэг нь худлаа шүү дээ. Шил одоо хүнсний бараа одоо юу үйдэх юм. Иргэн тойрны чинь бүх юм үнэтэй. Одоо Швейцар улс л хамгийн үнэтэй улс гэсэн. Тэр улс ямар баян улс билээ. Одоо бид бүгдөө хамгийн үнэтэй нийгэмд л амьдрах шин. Амьдарч ийн өнөөдөр. Тэгвэл наад ядаж наад асуудлаа нэг одоо учир начрыг олж байгаа одоо болохгүй бол гуйж гүвшиж байгаа ч хамаагүй одоо шийдэх ёстой шин. Энэ хоёр дахь асуулт бол энэ ипотекийн зээлийг 7 сарын 1-ээс эхлээд шаашаас унгаж байгаа юм. Энэ хуулинд ч одоо яг тэр нь хэвээрээ явцсан уу, яваагүй юу гэдэг нь сангийн сайдныг хариулж өгөөч. Яг одоо энийг яасан юм бэ? Хэрвээ одоо Монгол банкныхын өөрхий бол энийг одоо сонгохгүй бол сайн байна. Тэгвгүй бол одоо бүх зүйл хүндрэлээ л гэдэг юм лээ. За сангийн сайд хариулъя. Жохлон сайд хариулъя. Тэр ипотекийн зээлтэй холбоотой асуудлыг Төв банк дангаараа шийднэ л дээ. Гэхдээ Төв банктай бас ярилцсан. Тэгээ засгийн газраас 7 сарын 1-ээс хойш юу нэмэр арга хэмжээнүүд үргэлжлүүлэх нь үү? За тэрийг харж байгаа тэрнтэй уялдуулж Төв банк шийднэ гэдэг илэрхийлсэн. Тийм учраас яг одоо шууд хэлэх боломжгүй юм дээ Төв банкийн талаар. Илүү дэлгэрэнгүй мэдээллүүд ирэх хоногудад өгөх байхаа гэж бодож байна. За, Жамбалан Ганбаатар гишүүн асуултаа тодруулъя. Энэ эрүүл мэндийн асуудал бол чухлаа гэдгийг ойлгож байгаа. Гэхдээ эдийн засгийн байнгын хооронд даргын хэвд хэлэхэд энэ эрүүл мэндийн асуудалтай эдийн засгийн асуудлаа холихгүй бол хамт авч явахгүй бол эдийн засгийн асуудал чинь нэг жилийн дараа энээсээ даваа явчих үү дээ. Тэгэхээр ядаж энэ одоо юмыг жоохон үнэтэй байлгахгүй ард иргэдийнхээ амжиргаанд нийцүүлэх талаас нь засгийн газар бас одоо анхаарч явахгүй бол бүх зүйлээ ковид гэж яваад ирээдүйд гарах эрсдлээ тооцохгүй болох үү дээ. Энэ одоо замын ууд, тэнцэн бомбон дээр үүсэж байгаа асуудлуудаа шийдэхгүй бол энгийн иргэдийн амьдралд маш хүнд тосч байгаа шүү. Та бүхэн өөрсдөө мэдрэхгүй гэж магадгүй. Тэр энгийн иргэдийн амьдралд наадах чинь тоо. Одоо тэр нэг ямар байгууллага вэ? Тэр нэг хэрэгслэгчтэй ирэх шаш хамгаалагч юу вэ? Тэр одоо тэнд очиод ажиллаж юм ерөн штт. Энд тентийн нэг хідэн дэлгүүр мэлгүүр төвчүүдээр явж яхах лэр. Тэр замын үд дээр очиж ажиллаж яхах штт. 7000 байсан юм 70 За За, Улсын хурлын гишүүн Таштандгийн Ганбат төгөл асуулт асууна.